Монгол бол гайхамшигтай байгальтай, асар баялаг түүхтэй, агуу их ирээдүйтэй улс. Төсөөлөхийн аргагүй гайхалтай өөрчлөлтүүд гарч байгаа орн. Чингис хааны гүрэн. Орчин үеийн барилга байшин, худалдааны төв, гүүр болон замын сүлжээ баригдсаар. Гэхдээ бүх өөрчлөлтийн явцад үндэс угсаа, түүх, ёс заншлаа нандин хайрлаж, ховиршгүй хэвээр авч үлджээ. Халах голын ялалтын 75 жилийн ойг тэмдэглэх ёслын хүлийн авалт дээр Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж, Монгол Орсын ард түмний дайчин Бат Найрамдал, Эх орны авгай их дайны хүнд бэрхшээлүүдэд улам бүр бэхэжсэн юм. Монголчууд бүхнийг фронтод, бүгдийг ялалтын төлөө уриандар нэгдэн өдөр шөнөгүй ажиллаж, хамаг бүхнээ зориулан зөвлөлтийн улс түмэн болон Улан армийн найзвартай ард тал бол чадсан юм гэж тэмдэглэсэн билээ. оны 6-р сарын 22-нд Зөвлөлт Социалист Бүгд Найрамдах Холбоот улс руу итгэл эвдэн довтолсон Германы цэргийн эсрэг Монгол улс зөвлөлтийн ард түмний тэмцлийг бүрэн дэмжихээ мэдэгдсэн юм. Монгол улс Зөвлөлт Социалист Бүгд Найрамдах Холбоот улсад 503 мянган тонн махан бүтээгдэхүүн, хагас сая толгой шилмэл агтмарт танкийн цуваа, нэг хонгоцны экскадрилийг нийлүүлсэн юм. Цэргийн 5 шинэл бүрийн нэгийг Монгол хоньны ноосоор хийсэн байлаа. Монголын ард түмэн газар сайгүй бэлгэсэл цуглуулж байлаа. Монголын хүн ам улаан арим дэлгэхэр дэлгүүр хоршооны бараг бүх барааг худалдан авч байсан. Дэлхийн 2-р дайны байдааны хөдөлгүүр техникийн анхны дайн байгаа зогсоогүй. Морин цэргийн сүүлчийн агуу их дайн байсан юм. Үнэн дээр цэргийн ахтад тэр дайны хүндийг фронтын 2 талд хоёуланд нь үүрч гарсан юм шүү.
Машинас ялгаатай нь ача унлагын агт морд олон давуу талтай байлаа. Зам харгуугүй газрыг сайн туулж, шатхуунаас хамаардгүйгээр дайн дулдааны урт хугацаа, хол замд тулдааны явцад өөрөө хөлд ороосоо тэжээлээ олж иддэг байлаа. Эх орны агуу их дайн эхлэхэд зөвлөлт социалист бүгд нэр холбоот улсад зөвхөн Монгол улс л адуу нийлүүлж байлаа. Монголчууд 1941 оноос агт морд нийлүүлж эхэлсэн юм. 1942 оны 3 дугаар сараас Монголын засгийн газар зөвлөлтийн арим зориулан агт нийлүүлэх бэлтгэлийг төлөвлөгөөтэйгээр базааж эхэлсэн юм. Байны 4 жилийн туршид монголчууд зөвлөлт холбоот улсад хагас сая агт морд нийлүүлжээ. Шугам хүү 1943-45 онуудад фронтын унлаг ажиллагын 5 морины нэг нь Монгол адуу байсан юм. Америкчууд дайны жилүүдэд гайхамшигт Студебекер машиныг нийлүүлж байсан. Бараг 600,000, 588,000 гэж ярьдаг юм л та. Тэгвэл монголчууд яг тийм тооны морь нийлүүлсэн юм. Хэндэж хамаагүй өхийн тулд сүргээсээ зүгээр нэг морь шилж авчгаагүй юм шүү. Тэр үед зөвлөлт холбоот улсад туслах чин сэтгэл монголчуудад үнэхээр байсан. Хамгийн ойрын анд нөхөртөө зориулж хамгийн сайн актыг шилж сонгодог байсан юм. Эцгийн минь 90 насны ой болсон юм л да. Тэгэхэд улаан үдэд олон улсын баг хурал болж байлаа. Тэнд их олон хүн ирсэн байсан л да. Тэгтэл нэг ахмад хүн, фронтод тулалдаж явсан хүн босоод үг хэлсэн. Монгол мордийн тухай. Фронтод нийлүүлж байсан Монгол адууны талаар ярьж ивэлээ. Тэр ингэж хэлсэн юм. Би тэр хүнийг их зөв зүйтэй ярьсан гэж бодож байна. Юуны өмнө Монгол адуунууд туйлын төсвөр хадуужилтай. Хоёрдугаард тэдэнд овёс хэрэггүй байсан. Дайны жилүүдэд 41 онд юуных нь мордод овёс мантай байсан шүү дээ. Гуравдугаард хоол тэжээлгүй, усгүй. Тэр адуунууд хүнд зэр зевсхийг цаас ус, шавар шавхайн дундуур чирч, яг л биднэр шиг тулалдсан дайчид юм а гэж тэр хэлж байсан. Дөрөвдүгээрт тэд яг биднэр тал адилхан шархтаж, үргэдэж байсан. Үлдсэний нь эддэг байлаа гэж тэр ярьж байсан юм да. Москвагийн дэргэд сөрөг давшилтанд орсон зөвлөлтийн армийн нөөц анги нэгтгэлийн бие бүрэлдэхүүн бүхэлдээ Монголын ард түмний бэлгэлсэн дулаан хувцас гутлаар бүрэн хангалтсан болохыг архивын баримт баталж байна. Зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улсад үйлдвэрлэсэн 5 шинэл бүрийн нэгийг Монгол хүний носоор хийж байлаа. Монголчууд зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улсад 500,000 гаруй тонн мах, махан бүтээгдэхүүн нийлүүлсэн нь хэмжээгээр бол ленд-лиз хөтөлбөрийн дагуу холбоотнуудын нийлүүлжсэн бүх эд бараатай энэ бүхэн тэнцэх юм. Үйлдвэрийн ажилчид санаачилгаараа ажлын өдрийг 8-аас 10 цаг хүртэл сунгаж амралтын өдөргүй болгосон юм. Бельгийн цувааг Маршал Чобельсон, намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Цэдэн Бал болон ардын засгийг үүсгэн байгуулагч Сүхбаатарын гэргийн асан Янжманар хөргөж өгсөн юм. Хагас сая мордын 30,000-ыг бэлгэлж, үлдснээ хамгийн доод үнээр зарсан байгаа юм. Зөвлөлтийн цэргийн удирдагчид, тэр дундаа армийн генерал Билиев Монгол адууны маш сайн шинж чанарыг онцгойлон тэмдэглэж байсан. Монгол морь зөвлөлтийн танкуудтай хамт Берлинд орсон юм. 1942 оны 1 сарын ихэр хурдсан бүгд найрамд Монгол ард улсын 25 дугаар баг хурал Ховьсгалт Монгол улс нэртэй танкын сум байгуулахад хөрөнгө мөнгө нэмэрлэхээр шийджээ.
Тэрхүү ажлыг улаан арми туслах фронтод хувь нийлүүлээгүй иргэн Монгол улсад байх ёсгүй гэсэн нэгдмэл уриандар явуулсан байна. Тэр уриаг Монголын иргэд халуун дулаанаар хүлээн авчээ. 1942 оны 2 сарын 10 гэхэд Зөвлөлт холбоот улсын Венеш Торг банкнд 2.5 сая төгрөг, 100 мянган Америк доллар болон 300 кг алт шилжүүлсэн байлаа. Тэр нь зөвлөлтийн 4 сая рубль болсон байна. Тэр хөрөнгөөр 32-34 танк, 21-70 танк үйлдвэрлсэн байна. 1943 оны 1 сарын 12-нд энэ цувааг Улаан Төгийн Уданд 112-р танкийн бригад, Хожим нь Гвардийн 44-р танкийн бригадад хүлээлгэн өгчээ. Бүгд Найрамд Монгол Ард Улсын төлөөлөгчдийг нэг танк үйлдвэрлэх хөрөнгийг өөрөөсөө гаргасан Маршал Чайвалсан тэргүүлж байсан юм. Танкуудын самхаг дээр ховьсголт Монгол Улс гэсэн танкийн цувааны нэрнээс гадна тухайн танк хэний аль аймгийн иргэдийн хөрөнгөөр үйлдвэрлэгдсэнийг мэдсэн байлаа. Бид бага байсан. Тэр уур амьсгал мэдрэгдэж байсан л та. Халуун дулаан сэтгэл оргилж байсан гэж хэлж болно. Чин зүрхний оролцоо гэдэг бол жинхэнэ мөн чанар. Тэр он жилүүдэд үнэн сонинд ингэж бичж байлаа. 1943 оны 1-р сарын 12-нд Бүгд Найрамд Монгол Ард Улсын төлөөлөгчид Монголын ард түмний цуглуулсан хөрөнгөөр үйлдвэрлсэн танкийн цувааг дугаар ингэд ардууллаа. Энэ танк болгонд Монголын ард түмний их амд нөхөр болох Зөвлөлтийн улс түмнийг эрэлхэг зэрэгт улаан армийг хайрдан хүндэтгэх хайр энерл шингэсэн юм. Эдгээр машин манай хоёр ард түмний эвдэршгүй найрамдлын бэлэг тэмдэг болог. Энэ бүхэн дэвшилтэд хүндрэлтний занал айсан болох Германы фашизмын эсрэг тэмцэхүйн үед Монголын ард түмэн юугар баян түүнийгээ өгч байгааг өдөр бүр сануулж байг. Монгол ард эхлээд зөвлөлтийн хожим нь Орсынх болсон Нийсхэн онгоцны эскадрилийн нэр. Энэ нэрийг улаан арми зориулсан Сөнөгч онгоцны эскадрил байгуулах хөрөнгийг 1943 онд хоригдлуулсан монголчууд өгчээ. 1943 оны 6 сард Зөвлөлтийн засгийн газарт эскадрилийг байгуулах 2 сая төгрөгийн хөрөнгийг шилжүүлсэн байна. Түүнээс гадна ховьсголт Монгол танкийн цуваа болон Нийсхэн онгоцны Монгол ард эскадрилийн бие бүрэлдэхүүнийг хангах тэтгэхийн тулд 8 сая төгрөг гуйвуулсан юм. Уг онгоцуудыг богино хугацаанд Зөвлөлтийн Нийсхэн онгоцны нэгэн үйлдвэрт угсарчээ. Фронт дээр байдал хүнд байсан учраас Монголын ард түмэн Зөвлөлтийн нисгчдэд онгоцнуудаа биечлэн гардуулж чадаагүй. Монголын засгийн газартай хийсэн гэрээний дагуу Сөнөгч онгоцны Гвардийн 2-р хороонд байлдааны онгоцуудыг гардуулах үүргийг ерөнхий командлын штабын Сөнөгч Нийсхэн онгоцны 2-р нөөс корпус даалгажээ. 1943 оны 9 сарын 25-нд Смоленск мужийн Изовая өртөөний Хэри нисэх буудалд Сөнөгч нисэх онгоцны 322-р дивизийн Гвардийн 2-р хороонд бүхэйг дээр нь Монгол ард гэж тод улаан будгаар бичсэн Ла-5 маркийн 12 онгоц үхэн эскадрилийг хүлээлгэн өгөх ёстой болсон юм. Мэдээж Орос бас Монголын хувьд ч хүнд жилүүд байсан. Надтай хамт сурж байсан хүүхдүүдийн эцэг эхчүүч бас эх орны дайны он жилүүдэд дайтаж явсан юм. Монголоос фронтод цэрэг татагдсан л да. Олон хүн амь өрөвдөж, зарим нь эргэж ирсэн. Би фронтод бараг 3 жил тулалдсан. Тэнд мэдээж хэрэг Орсууд, Казахууд, Өзбекууд бүхэл үндэстэн байсан да. Бид их эв найрамдалтай хамт хооллож, хамт унтаж, хамт тулцсан юм шүү дээ. Бүгд хамтдаа их эвтэй байж фронтод ямар ч байсан хамаагүй нэг нэгэндээ тусалдаг байлаа. Муу сайн ямар ч байсан бие биендээ тусалдаг байсан юм да. Би энэ онд Москвад очино. Тэнд уулзах хэсгээ мэдэхгүй юм. Гэхдээ би өмнө нь эх орны дайны Ахмад дайчидтай Москвад очиж байсан л да. Тэд нартай уулзаж байсан.
Байны он жилүүдэд Монголд амьдарч байсан 4800 гаруй зөвлөлтийн иргэд сайн дураараа дайнд явжээ. Цөөн хэдэн дайны талбараас эргэж ирсэн юм. Гэхдээ тэд Монголын ард түмний сэтгэл зүрхэнд үрд мөнх үлдсэн билээ. Ээж минь Ялтын баярыг амар мөрнийг Комсомолск хотод өгсөн юм. Ялтын баярыг сэтгэл догдлон хүлээдэг байсан да. Танилуд нь үргэлж ирдэг байлаа. Тэгээд баярын зог бариад л. Мэдээж энэ бол их том баяр. Ялтын баяр мартагдашгүй. Олон монголчууд Хөдөлмөрийн фронтын ахмад сүтгэлтэн цолтой байсан юм. Дайны цагийн хүнд бэрхийг үүрсэн тэдний хувьд Ялалтын баяр бол энгийн нэг баяр биш, харин хүн бүрийн нүдэнд нулим сэлгэнсэн хамгийн гэгээн баяр байсан байхч болно. Улаан Долбайд болдог баярын жагсаалын түүхэнд анхудаа Монгол цэргүүд Оросын болон бус орны цэргүүдтэй хөл нийлүүлэн жагсаар болсон юм. Монгол цэргийн ёслын жагсаалын бэлтгэлтэй ерөнхийлөгчийн намгийн газрын дарга Цагаан, Батлан хамгаалахын сайд Солмон, гадаад хэргийн сайд Фүрүүсэр нар танилцлаа. Тухайн үед монголчуудын фронтод илгээсэн бүх бэлгэсэлтийн нийт үнэ өртөг Монгол улсын 3 жилийн төсөвтэй тэнцэж байсан юм. 1945 оны ялалтад зориулсан хүлээн авалт дээр Сталин монголчуудад зориулсан үг хэлэхдээ зовх цагт нөхрийн чанар танигдана гэж зүгээрч нэг хэлээгүй. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин өнгөрсөн жил Монголд ажиллахдаа манай хоёр улсын хамтын шалгуурын он жилүүдийн нөхөрлөл анхан дүүсийн барилдлагыг онцолсон билээ. Бид Монгол-Оросын ард түмний эв найрамдлын алдарт өвөлмжлийг улам бүр бэхжүүлэх болно. 5-р сарын 9 бол Оросын ард түмний хувьд ариун баяр үйлээ. Манай оронд Авугай их орны дайны үед үзүүлсэн монголчуудын тусламжийг сайн санж өндөрөөр үнэлдэг. Ялангуяа дайны эхний жил 1941-42 оны үйл онц чухал байсан юм. Стратегийн томоохон ач холбогдолтой байсан гэж хэлж болно. Хожим нь бид мөр зэрэгцэн Манжуурын толгод говь хянганд тулдаж Кавантууны армиг бутцахж хамтдаа Дэлхийн 2-р дайнд Ялалтын цэгийг тавьсан билээ. Эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэж милитаризм фашизмыг ялхад амьнасаа үл хайрлан тулдсан бааtruудын гэгээн дурсгалыг хадгалж үлдэх нь бид бүхний үүрэг юм а. Цаашдаа олон төлөвлөгөөт стратеги түншлэлийг өргөжүүлэн Орос Монголын ард түмний найрамдлын багтам уламжлалыг улам арвижуулж өөр хоорондоо нэгт холбоотой хамтран ажиллах болно.